Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой минь төргийн үзэгчтэй чухлыг шударгаараа шуурхай өргөнөөрөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мегмар гарагийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулно. 2017-оос 2018 оны хичээлийн жилд ихтэй сургуулиудад оюутан эсвэлэх үйл ажиллагааг Орхон аймгийн боловсрол соёл урлагийн газар Монголын ихтэй сургуулиудын консорциумтай хамтран зохион байгуулж байна. Аймгийн хэмжээнд 2017-оос 2018 оны хичээлийн жилд 12 дугаар ангийн 1363 төгсөгч, өмнөх оны 160 төгсөгч эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдсан бол нийт 2000 гаруй ихтэй сургуулийн хуваар ирсэн байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2 дахь удаагийн санал авах үйл ажиллагаа зохион байгуулах болсонтой холбогдуулан ихтэй сургууль элсэн суралцагчдын хуваар сонголтыг энэ сарын 1-ээс 4-ний хооронд зохион байгуулах болсны дагуу хэвийн зохион байгуулж үргэлжилж байна. За эхний өдрийн бүртгэлийн явцад Орхон аймгаас нийт 1500 орчим сурагч эсэлтийн ерөнхий шалгалтанд орсноос 1060 төгсөгч ихтэй сургуульд элсэн суралцахаар бүртгүүлсэн байгаа юм а. За энэ нь санхүү эдийн засгийн дээд сургууль, Монгол улсын их сургууль, хууль сахиулах, батлан хамгаалах их сургуулиуд бүртгэлээ цахим хэлбэрээр авах болсонтой холбоотой гэж мэргэжилтэн тайлбарлаж байна. За хуваар тараалтыг ихтэй сургуульд элсэн суралцагчид, эцэг эх багш, сургууль хүмүүжүүлэгч нарт ил тод харуулж байгаа юм а. За мөн боловсролын газраас төгсөгчдөд зориулан гарын авлага зэргийг бэлтгэсэн нь тэдэнд боломжит хувааруудыг харж сонгоход дөхөн болж байсныг мэргэжилтэн онцоллоо. За хуваарийн хувьд бол хангалттай ирсэн. Манай аймаг бол төгсөгчд олонтой учраас нэг 2000 гаруй Монголын ихтэй сургуулиудын консорциумын харьяа 55 сургуулийн 2000 гаруй хуваар ирсэн. Хуваар бол хангалттай сурагчид бол эндээс хангалттай өөрийн мэргэжил юунуудаа сонгож байна. За энд юуны үед дотор дэлгэцээр энд очролж яг хуваар авж байгаа хүмүүс маань эндээс сонголтоо хийгээд эндээс нөгөө хасагдж байгаа хуваарууд маань ингээд нээлттэй ингээд явна. Мөн гадаа бас том дэлгэцээр лид дэлгэцээр энэ хуваар сонголтыг нийтийн хүртэл болгож харах, хасагдах нөгөө ил тод байдлыг ингэж хангасан байгаа. Мөн ихтэй сургуулийн хяналтын тоонд зориулж бид ийм жижиг ном гарын авлага гаргасан. Энэ дээрээсээ мөн хүмүүс маань дуудсан хуваараа хасаа тэмдэглэгээ хийгээд тэгээд өөрөө сонгож байгаа хуваар байгаа юу байхгүй юу гэдгээ шууд ороод энэ хуваар маань байхгүй учраас дараагийн хуваар сонголт ч гэдэг юм байдлаар зөвлөгөө маягаар ийм жижиг гарын авлагыг бас орон нутгаас зохион байгуулж ингэж гаргасан нь бас эцэг их төгсөгчдөд бас хэрэгтэй зүйтэй ажил болж байна. Шүтээсийн ангиуд бол нэлийн эрэлттэй эхний 90 бэлсэн хүмүүсийн төвшний оноо өндөртэй хүмүүсд нь ерөнхийд нь ихэнд нь ингээд аваад явд. За элсэлтийн комиссийн ажил үндсэндээ 100% нээлттэй явагдаж байгаа. За үүнээр бол юу гэхээр онлайнаар бол юу гэхээр EES идүүцэг юм байна гэсэн хаягаар бол шууд юу гэхээр энэ одоо бидний хуваар сонгож байгаа ажиллагаа бол интернетээр 100% гар утаснаас интернетээс ороод үзэх боломжтой байгаа. За дээр нэмэгдэнгүүтээ энд одоо харагдаж байгаа бидний хуваар сонголтын ажиллагаа гадаад дэлгэцэн дээр шууд харуулад тэгээ эцэгчүүд маань одоо хэн ямар хуваарийг авбов те энэ байдлыг бол үндсэндээ бүгдийг энэ хяналтын дор ажиллаж байгаа. Одоогийн байдлаар бол үндсэндээ гомд санал үндсэндээ огт байхгүй байна. Тэгвэл элсэлтийн одоо шалгалтын ажиллагаа, элсэлтийн комиссийн ажиллагаа үндсэндээ амжилттай 100% явагдаж байна гэж. За Монголын ихтэй сургуулийн консорциумын элсэлтэнд бол үндсэндээ 1065 элсэгч бол үндсэндээ бүртгүүлэн одоо шалгалтанд ороод ур чадварын шалгалтаа өгөөд тэгээд одоо л ихлээр хуваараа сонгоо ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар бол одоо 10 цаг 35 минутын байдлаар нийтдээ бол 60 орчим хувийн хүмүүс одоо хуваараа сонгогдсон тийм ийм байдалтай байгаад байна. За нийтдээ бол юу гэхээр за 10 бүлгийн одоо 2018 хуваар бол ирсэн. Би анагаахын чиглэлээр суралцж байгаа. Тэгээд хим биологи 50-50-аараа 2 ч гисэн. Тэгэхээр дөнгөж цаас хуваараа сонгочлоо шүү дээ. Тэгэхээр яг аль сургуулийн аль ангийг сонгосон бэ? Өөрийнхөө хүссэн мэргэжлээр суралцах боломж олгосон. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль түнийх хэмжээр суралцж байгаа. Тэгээд цаашлаад хавдрын хэмж болно гэж бодож байгаа. Өнөөдөр хүссэн мэргэжлээ ол авч чадсан. Тэгээд угаасаа 3 жил яг энэ хуваарийг авах гээд бэлдсэн. Тэгээд одоо цаашлаад болохоор нөгөө юу одоо нөгөө нэрлөө гэдэг нөгөө мэдрэлээр явна. За өөрийн чинь хувьд бол бас манай Орхон аймгийн эмэгтэйчүүдийн эмчийн бас хүүхд байгаа. Үе дамжсан эмч болох гээд энэ чи яг ямар чиглэлээр сурвал илүү төхөмтэй гэж бас зөвлөж байна. Тэгэл
ер нь хүний хэмжээ ангид ороод тэгэл өөрөө яг ямар чиглэлээр явах өөрөө шийдээд тэгээд тэрнтэй ингээд байр сууриндаа бацгсоод тэгээд сайн суралцаад ажилласан. Мөн орон нутгийн болоод зарим ихтэй сургуулиудын төлөөллүүд гадаад сургуулаа нээлттэйгээр сурталчилж байсан юм а. Гадаад ихтэй сургуулиуд бас элсэн суралцахын боломжтой байдаг шүү дээ. Мөн хэлний бэлтгэл за мөн богино хугацааны сургалтуудыг бас явуулдаг байгаа. Энэ талаар мэдээ. За тэгэхээр манай технологийн сургууль бас энэ бакалаврын төвшний 7 мэргэжлээс гадна англи хэл, герман хэл, орос хэлний бол инженерийн бэлтгэл ангийн 1 жилийн сургалт зохион байгуулж байгаа. Эннийхээ хүрээнд бол 1 жилийн хугацаанд герман хэлний бэлтгэл сурж болно. Мөн англи хэлний, орос хэлний гэсэн энэ бэлтгэлийг сонгож суралцсанаас гадна физик, математик, химийн хичээлээр бол бид нар бас бэлтгэнэ. Технологийн сургууль 2017-оос 18 оны хичээлийн жилд 7 үндсэн мэрэгчлэр эзэлт авж байгаа бакалаврын хөтөлбөрт тэгээд босго оноо маань 500-аас дээш математик, физик, химийн хичээл өгсөн байх шаардлагатай. Эсэлтийн ерөнхий шалгалтын оноо эдгээр хичээлийн аль нэг нь 500-аас дээш байна гэсэн ийм чанарын төвшөнд өндөрдөөгөр эсэлт авч байна. За Монголын үндэсний их сургууль нь болохоор 13,000 оюутантай Монголын хамгийн том их сургуулийн нэг байгаа. За манай сургуулийн давуу тал нь хэм бол Монголд хамгийн анх удаа цалинтай оюутан хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлж байгаараа давуу талтай. За энэ онд бол 2017 онд бол одоо Монголын хамгийн анхны инновац технологийн төвийг бол барьж ашиглалтанд оруулж байгаа. А эндээ бол оюутнууд манд сургалт судалгааны чиглэлээрээ давхар хамт одоо мэрэгжлийн эзэмшээд ингээд төсөөд гарахын боломжтойгоор тийм давуу талтай байгаа. За мөн ур чадрын шалгалт 5 төрлөөр явагдсан бөгөөд Батлан хамгаалахын их сургууль биеийн тамирын багш, дуу хөгжмийн багш, зураг дизайн технологийн чиглэлээр шалгалт өгсөн 100 орчим сурагчдаас биеийн тамирын чиглэлээр 20, хар зураг дизайн чиглэлээр 62, технологийн чиглэлээр 2, урлагийн чиглэлээр 6 хүүхэд тус тус шалгалт өгж хүссэн сургууль хуваараа авсан байна. За харин оноогоороо эхний байруудад жигссэн төгсөгчдийн хувьд шинжлэх ухаан технологийн их сургуулийн инженер техникийн ангиуд эрэлттэй байсныг эсэлтийн комиссоос мэдээллээ. Тулгар төрийн 2226 жил, Их Монгол улсын 811 жил, ардын хувьсгалын 96 жил, мөн уул уурхайн салбар үүсч хөгжсөний 95 жил, эрдэнэ төлөвлөрийн 40 жилийн ог өгтөж, анхдагч илгээлтийн эзэдийн холбоо төрийн бус байгууллага нь бүтээж шинэ 40 ажлыг санаачлан ажиллаж байна. Үүний нэг болох баяр наадмыг угтсан алдрын эзэд уулзалт өнөөдөр 2 дахь удаага зохион байгуулагдаж байна. Анхдагч илгээлтийн эзэдийн холбоо төрийн бус байгууллага нь үүсэн байгуулагдаад 7 жилийг үзэж байгаа бөгөөд орон нутгийн удирдлагуудын зүгээс бүхий л Ахмадын холбоодыг нэгдэх шаардлага тавьсны дагуу 23 байгууллагыг өөртөө нэгтгэж 1300 орчим гишүүнийг холбоонд эсвэлжээ. За анхдагч илгээлтийн эзэд эд бүтээн байгуулалтын үед 18-аас 34 насны цээл залуу насандаа Эрдэнэт хотыг бүтээн байгуулаад 40 гаруй жилийг ардаа өгдөг байна. Тэд өдөр ирэх бүр цөөрнө гэхээс нэмэгдэхгүй азаа борлууд юм а. Тэр ч утгаараа эдгээр ач гавьяатай алдартнуудыг үр ач зээ төр дөмөгчүүлэх үүднээс алдрын эзэд уулзалтыг 2 дахь удаага зохион байгуулад байна. Одоо үүсэн байгуулагдаад 7 дахь жилд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ингээд өнөөдөр одоо Эрдэнэт Монгол улсад уул уурхайн салбар үүсч хөгжсөний 95 жилийн мөн одоо удахгүй болох Эрдэнэт төлөвлөрийн маань 40 жилийн аг өгдсөн. Одоо улсын их баяр наадмын өмнөхөн одоо бид нар одоо алдрын эзэд гэсэн энэ уулзалтыг зохион байгуулж байгаамаа. Тухайн үед залуучуудын баригад бол одоо энд ирж ажиллаж исэн. Үүнээс хойш бол одоо 40 гаруй жил өнгөрсөн байна. Тэгээд одоо өнөөдөр энэ анхдагч илгээлтийн эзэд маань өдрөөс өдөрт хорогддог гэхээс биш нэмэгдэхгүй. Тийм учраас энэ хүмүүсийнхээ бас алдар гавьяаг мөглөх одоо залуу үедээ өвлүүлэн үлдээх, хойч ирээдүйн энэ хүмүүсээрээ бахархах ийм одоо зорилготойгоор энэ уулзалтаа зохион байгуулж байгаамаа. За орон нутгийн удирдлагын зүгээс бол бид нарыг одоо энэ олон холбоотууд маань нэгдгэж одоо зөвлөж байгаа. Тэгэхээр манайх бол нэгдсэн холбоо юм аа. Манайх бол одоо дотроо 23 байгууллагаас нийлсэн 1300-аад гишүүнтэй. Тэгэхээр бол манайх бол 23 байгууллага нэгдсэн ийм одоо Эрдэнэтийн авааны анхдагч илгээлтийн эзэдийн нэгдсэн холбоо юм. Тэд эд хийж бүтээх насандаа Эрдэнэт хотын бүхий л салбарт ажиллаж амьдарч ирсэн бөгөөд зарим хэсэг нь Эрдэнэт төлөвлөртэй хувь заяагаа холбоо зогсохгүй гэр бүл хань ижил үр хүүхдээч үлгий даасан байдаг. За тэд залуу насаа ингэж дурсацгааж байна. Мэргэжилтэн өндөр мэргэжилтэй геологууд олноороо төгсөж ирж одоо түүнээс голчлоо ажиллаж байсан бол одоо Самбиж байр туснгийн нэгмэр байр
одоо миний хажуу сууж байгаа Эренцэнд орж өрөмдөгч байна. Тэгээд олон арга өрөмдөгч чойрын техник мэргэжлийн сургуулийг төгссөн олон мэргэжилтэнгүүд ирж энэ геодаг шинжилгээний ажлыг хийж одоо Монгол орондоо болон гадаадын улс орны 10 дахь том орд болох Эрдэнэтийн уурхайн эрд хайгуудын геодаг шинжилгээний ажлыг хийж дуусгасан. 1967 онд Эрдэнэтийн ялгаатай анхаарал татсан. Эрдэнэтийн улсын нарийн дэсүүд ирсэн тэрийг өнөөдрийн сайхан хотосны гэрдэлээс тэрийг сайхан хотоссон байна. Энэ хотыг бүтэн байгуулсан энэ уурхай анхны 67-оос 64-оос эхэлж ажилласан гэж саяглаа. 67 онд би ажиллаж 72 онд дууссан хэлсэн байна. Зохион байгуулалтын ажил дээр ирсэн. Эрэхтэй би одоо авгаатайгаа 2 хүүхэдтэйгээ ирсэн. Эрдэнэт ирсэнээс хойш 2 хүүхэдтэй болсон. Ингээд 4 болсон манай. Ингээд амбууд нэмэгдэж энд амьдрал авах сайхан болж ингээд өсөн дээлж яваа. Манай Эрдэнэт үйлдвэр бол ер нь Эрдэнэтийг анх ирэхэд би Монгол Улсын нэгдсэн захиргаанд ирсэн. Монголын ажлын нэгдсэн захиргаанд ирэхдээ одоо тээврийн тэрэг барьж ирсэн. Ингээд эндээс бол бэлэн далайгаас Эрдэнэтийн бүтээн байгуулалтыг байгуулах босгох бүх барилгын материал бүх зүйлийг би зөөдөг байсан. За Эрдэнэтийн илгээтэй анхдагчдын холбооны тэргүүн хүмүүст туяа одоо ийм үйл ажиллагаа явуулсандаа маш их баяртай байна. Одоо бидүүдийг хорон цугларсан энэ олон түмэнд өндөр настангуудаа аж аргалыг өрөөё. 1974 онд одоо та хоёр анх Эрдэнэт хотод илгээлтийн эзэдээр ирж исэн. Тэгээ энд ирсэн цагтаа бас гэр бүл алцгаасан гэж байгаа. Энэ түүхээс бас баярлаа. Одоо энэ цугларсан ахмадуудаа ч юм уу баярлаа. Зохион байгуулсан анхдагч ажиллагаатай холбоо аймгийн захиргаа мо Эрдэнэтийн үйлдвэрүүдэд баярлаа хамтууд. Бид 1974 онд 10 сард илгээлтээр бол энэ Эрдэнэтэд зорж ирсэн Улаанбаатараас. Тэгээд тэрнээс хойш одоо 45-6 жил ажиллаж амьдарч явах юм дээ. Тэгээд одоо илгээлтээр ирчээд уулын үйлдвэр бэлэдсэн жолоочоор ажиллаж байгаад тэтгэвртэй гарсан. Манай хүн хэвсний үйлдвэрт их хичээр байсан. Тэгээд одоо ажил амьдрал өөрөө хүүхдүүд тэгээд ад жаргал одоо бүхэл юм одоо Эрдэнэттэй холбоотой Эрдэнэт үйлдвэртэй холбоотой энэ хоттой холбоотой хотын үүсгэн байгуулагдсан гар үеийн оролцсон гэдгээр ер нь бахархаж авд юм шүү. Анхдагч илгээлтийн эзэдийн холбоо төрийн бус байгууллага нь илгээлтийн эзэдийн гавьяа зүтгэлийг төр засагт таниулж давхарцсан тоогоор 5000 гаруй шагнал одон медальд иргэдийг тодорхойлжээ. Мөн 2014 онд 13.5 сая, 2015 онд 56.6 сая, 2016 онд 65 сая төгрөгийн хөрөнгө төсөвтэйгээр үйл ажиллагааг зохион байгуулж ахмадуудыг нэгтгэж чаджээ. Тус төрийн бус байгууллагаас орон нутгийн удирдлага төр захиргаанаас биднийг үнэлж хуурцалж, урам зориг, санхүү эдийн засгийн байдлаар тусалж дэмждэгт талархал илэрхийлсэн юм а. Гамшигын улмаас иргэдэд учирсан хохирлыг 228 сая 910 мянган төгрөг хэмээн тогтоогоод байгаа лээ. Мөн иргэдэд гэр олгох нөхөн сэргээх ажлуудыг эхлүүлээд байгаа бол Эрдэнэ багийн иргэд хууль бусаар гэр авах, бусдын гэрийг өөрийн нэрээр болгож заллих хэрэг гарч үүнтэй холбоотой санал гомдол цөөнгүй ирүүлсэн байна. Байгалийн гамшигт үзэгдлийн улмаас 36 байшингийн дээвэр хууларч 8 айлын байшингийн цог хагарч гадна басаад хан хуурч эвдэрсэн 44 айлын гэр 82 хашаа нурсан 5 автомашины шил хагарсан нийт 2 га талбайд тарьсан 418 мод цэцэг бут гимтсэн 4 хүлэмж нурж гэмтэн 48 дахиа 1331 толгой мал хорогдсон байна. Орхон аймгийн иргэдэд учирсан хохирлыг 228 сая 910 мянган төгрөг хэмээн тогтоогоод байгаа юм. Байгалийн бодсгүй хүчин зүйлд өртсөн иргэдэд Эрдэнэт үйлдвэр компаниас 5 гэр, улаан загалмаа нийгэмлэгээс 5 гэр, засаг дарга нөөц сангаас 5 гэр нийтдээ 15 айлын гэр олох ажлыг эхлүүлсэн байна. Ийхүү иргэдэд гэр олгох нөхөн сэргээх ажлуудыг эхлүүлээд байгаа бол Эрдэнэ багийн иргэд хууль бусаар гэр авах, бусдын гэрийг өөрийн нэрээр болгож заллих хэрэг гарч үүнтэй холбоотой санал гомдол цөөнгүй ирүүлсэн байна. Энэ 3 дахь 4 дахь шинэ 4 өдөр шилжих шинэ одоо 15 минут хэрэгтэй одоо гайвлын хашиг мөндөр ороод одоо энэ орчмыг одоо хүн амтангуудын одоо гэр орон хашаа орон
тиймэрхүү юм бас. Дайны хийж байгаа дайчин гэж одоо нэг юм маяанд л оронд нь бас хөтөлбөр мөгсөд бас ер нь ямар нэг юм одоо тэрийг дэлгэмд болоод бас худлаа ганц нэг улсууд яриад одоо миний гэрийг одоо нэг нотгээд нэг хөрш далуу маань одоо миний гэр интергээд нэг зүгээр бас ярьсан л байлээ л дээ. Энти аюул бас би биш зөндөл бол улсууд өртлөө л зүгээр би зүгээр нэг л төлөөлөл болж л ярьж байгаа хүн тийм ээ. Түүнээс шинэ хүн авдан манай энти одоо шон унахад манай одоо засаг төрч одоо сайн ажиллаа л да. Бүгдээрээ цэргүүд төртлөө одоо гашаагарагийн маань янзалж өгөөд босгоод л тийм л юм болсон байгаа юм да. Тэгээ надад бас нэг өөрийнхөө нэг гэргөөж одоо миний гэр энтер гэж тэгж жоохон худлаа ташаа мэдээлэл өгсөн л байлээ. Үерийн улмаас нэлээд олон тооны айл өрхөөд эд материалаараа хөрөнгө мөнгөөр хохирсон юм үзэгдэл гарсан. Энийг Орхон аймгийн засаг дарга төвний дамгын газар, агентлаг газрууд, мөн Эрдэнэ төлөвлөлт хувьцаат компани, төрийн болон орон нутгийн өмчт үйлдвэрийн газрууд, төрийн байгууллагуудын ажилчдын хүчээр маш богино хугацаанд сэргээн засах ажлыг хийж гүйцэтгэлээ. Энэ өртсөн айл өрхөөдөд, амжиргааны өвчин доогуур айл өрхөөдөд хүнсний долоонд хүнсний бүтээгдэхүүнд хамруулах, хувь цонер орг хөнжил гээд одоо бас олгох олон талын арга хэмжээ авахдаж байгаа. Нөгөө талдаа бас яг юм олгох болоод ирэхлээр зөрчлүүд гарч ирж байгаа. Энэ гэр нь бол өөр хүний эзэнтэй байсан эзний шинэ гэрийг авах гээд байгаа. Тэгээ яг амьдарч байгаа хүнд нь өөх талаас бид нэр анхаарч байгаа. Тэгэхээр бол энийг далимдуулж гэр авна хохирол барагдуулна гэсэн юм бол байхгүй. Бид бүхэн онцгой байдлын дүгнэлт, мэрэгжлийн хяналтын газрын дүгнэлт, багийн засаг дарга, багийн ажлын албаны дүгнэлт, тэгээд аймаг сумын удирдлагууд бас зөвшөлдсөн шийдэлтэй бол газар дээр нь гарах учраас энийг далимдуулж гэр онтой болж хохирлоо барагдуулчих гэсэн ийм зүйл бол гарахгүй байх талаас нь анхаарна. Эрдэнэ багт нийтдээ 74 айлын хашаа нурж 34 айлын дээвэр хийсч 21 айлын гэр сүйдсэн байна. Мөн бүтнээрээ эвдэрсэн сэргээн засварлах боломжгүй айл өрхөдөд гэр олголт хийгдэж байгаа бөгөөд цаашдаа бүтэн гэрээр нь бус эвдэрсэн эд хэрэглээр нь тодруулбал тоон эвдэрсэн бол тоон өгөх, баг нь эвдэрсэн бол баг нь өгөх зэргээр олгодохоор болсон байна. Гэр олголтыг далимдуулж гэр авах залилан хийхтэй холбогдсон дөрвөн санал гомдол ирсэн ба үүнийг онцгой байдлын ерөнхий газар, мэрэгжлийн хяналтын газар ажлыг зохицуулах зөвлөл хянан шийдвэрлэх болно хэмээн Баян өндөр сумын засаг дарга онцлсон юм а. Байгаль орчин их дэлхийг хайрладаг хүн бүрийн хамгийн их дэмждэг зүйл болоо их дэлхийд мод тарих, ойжуулах явдал билээ. Тэгвэл аймгийн хэмжээнд тарьсан навчит модыг стандартын дагуу тарьж, арчилж ургах явцад хяналт тавин тордож чадаж байна уу гэсэн асуудлын дагуу дараах мэдээллийг бэлтгэлээ. Оргил цагийн мэдээллийн хөтөлбөр иргэдийн интернет нэвтрүүлгээрээ үргэлжлэн хурж байна. Зуны цаг хотын өнгө үзэмжийг чимдэг зүйлсийн нэг бол яхарахгүй ойжуулалт ногоон байгууламжилээ. Тэгвэл бид иргэдээс ирсэн санал асуултын дагуу энэ жил аймгийн хэмжээнд нийт хичнээн мод тарж ургуулад байгаа болон тэдгээрийн насжилт мөн тэднийг зохих норм журмын дагуу тарж ургуулж чадаж байгаа тал дээр мэрэгчлэлтэн болон иргэдийн үзэл бодлыг та бүхэндээ хүргэж байна. Тэгээ манай хүүхдлөө манай охин лөө 2-3 мод тарьсан 2 хүүхд тэгээд усалж барьж ял гэж явдсан шүү дээ. Энэ урд талбан тэнд. Тариа тэрийгээ сайхан арчлаад ургуулад одоо тэгээд тордоод байвал одоо мод чинь бас одоо энэ ногоон байгууламж гэж байгаа. Тэгээд агаар цэвэршүүлэх үед бол хэрэгтэй л юм тий. Тэгэл одоо хамгийн гол нь мод тарьчаа тэрийгээ тортол хэрэгтэй байна. Цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламж гэдэг тэр газар тэд нар бол тодорхой хэмжээгээр мод тариа тэрийг бас арчлаад ургуулад байгаа. Байгууллагуудаас тарьж байгаа, ургуулж байгаа, арчилж байгаа. Хамгийн гол нь бол модыг явахад тарьж болно. Арчилгааны асуудал чухал шүү дээ тий. Одоо ямар хугацаанд тэрийг тарих ёстой, ямар хэмжээгээр услах ёстой тэр асуудал чухал байх гэж би бодож байна. Гайгүй шүү дээ. Мод тарих юм бол одоо энэ чөлжлүүд чинь багасах багт. Та ачаадугт гэх юм бол одоо энэ зүлэг ногоо маань гандахгүй тийм л байх. Өөр мод тарих бол угаасаа нөгөө нэг насны буян гэж хүн ярьдаг шүү дээ тий. Ерөнхийдөө би энэ мод тарих ажлыг бол маш их дэмждэг. Өөрөө ч одоо би ерөнхийдөө тоолоод 10,000 гаруй модыг одоо буут сүг модтой ингээд тоолох юм бол 10,000 гаруй мод бол тарьсан байгаа. Тэгэхээр мод тарьж байгаа энэ сайхан буянтай ажил бол ер нь бүх
одоо Монгол хоорондоо хариулт явж байгаа. Жил болго явж байгаа тий хавар намарч явж байгаа. Би бас одоо мэрэгжлийн улсууд одоо зөвлөгөө өгчл одоо тарьж ургуулдаг. Зөвлөгөө өгдөг л баг. Тэрний дагуу тарьж байгаа байх л гэж бодоод байгаа шүү дээ. Тийм. Тэрнээс бол мэрэгжлийн биш улсууд бол тэгэл нэг суулгачаал тэгэл яваад өгнө. Хаяа нэг усалдах юм уу юм уу. Тэгээд хоорондын зай, хэмжээ ямар байдгийг мэрэгжлийн тийм агрономч улсууд л зөвлөгөө өгдөг байх л гэж бодож байна. Ер нь хангалттай таригдаг баг. Хүн болгон тарих юм бол манай эрдэнтгийн тарих юм бол бүгд тарих юм бол хангалттай л таригдчих шүү дээ мод. Бүр улам сайхан л болох. За ногоон байгууламж яг байгаа газар гайгүй байгаа л баг. Гэхдээ хангалттай биш баха та. Тий. Гэхдээ нэг үе бодвол бас харьцангуй гайгүй байгаа. Яг өмнө нь бол нөгөө тогтчлох газарт бол энэ мод тарих ажил бол хариалттай явж исэн гэж ойлгодог. Одоо бол байгаль орчны аялал жуулчлалын газар, цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламжийн газар энэ төр мод тарьж байгаа. Гэтэл ерөнхийдөө бол тэд нар чинь өөрийн гэсэн бас бие даасан статустай байгууллагуудын чинь тодорхой хэмжээгээр тэр мод тарилтын стандартыг барьж ажиллаж байгаа байх гэж бодож байна. Энэ бол. За энэ хаврын байдлаар бүхний төр мод тарих ажлын хүрээнд бол аймгийн хэмжээнд 25 мянган мод ол таригдсан. За тэрнээс гадна нь бол цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламжийн бол төслөөр хотын ногоон байгууламжинд бас шархаас тарьж байна. Баян өндөр уулан тарьсан мод бол тарьсан мод маань мөр хоорондоо бол 3 метрийн зайтай, урмал хоорондоо 2 метрийн зайтай. Тэгээд зарим газрын гадаргаас хамаарат бас 4 мөр хоорондоо 4 метр, урмал хоорондоо 3-2 метрийн зайтай бол таригдж байгаа. Одоо навчит модыг тарихад шаарддаг технологийн дагуу бол тарьсан. Тэнд бид нэр тарьсан метр 50 өндөртэй. Энэ бол Монгол Улсын стандарт үүдэг суулгац тарьц гэж хоёр янз байдаг мод. Тэгэхээр суулгац бол 1.5-аас дээш метрийн өндөртэй. Тэгээ шороотон цуг зөөж авчирдаг тийм. Тарьц нь болохоор 0.5-аас 1.5 метр хүртэл өндөртэй. Дөнгөж мод үржүүлэн газар үржүүлээд 2-оос 4 настай болсон модыг бол хэлдэг. Тэгээ бид нар бол ер нь тарьцаар бол мод тарих ажлуудыг бол ер нь байнга зохион байгуулдаг. Тэгээд тэр технологиг бол ямар ч алдаагүй. Ослооны хувьд бол хөрөнгөлгийн аманд бол 12 онд тарьж эхэлснээс хойш бол өнгөрсөн 16 он хүртэл ослооны ажлыг бол бид нэр хийсэн. Одоо үүнээс цааш бол одоо байгалийнхаа аясаар байгальтай дасан цогцсон ургана. Тэгээд мэдээж 3 жилийн дараа үр дүн гарна. Тэр үр дүнг нь харгалзан үзээд бид нөхөн тарилт хийн. Энэ хаврын байдлаар бүх нийтээр мод тарих ажлын хүрээнд аймгийн хэмжээнд 25 мянган мод тарьж, орон нутгийн төсвийн хүрээнд жаргалан цумын боожуулалтын 14 га талбайд 70 мянган модыг тарьсан байна. Баян өндөр ууланд тарьсан мод мөр хоорондоо 3 метрийн зайтай, ургамал хоорондоо 2 метрийн зайтай. Зарим газрын гадаргаас хамаарат мөр хоорондоо 4 метр, ургамал хоорондоо 3-аас 2 метрийн зайтай таригдж байна. Модны нүхийг навчит модыг тарихад шаардлагатай технологийн дагуу метр 50 өндөртөөр хийж байгаа бол Монгол Улсын стандартад байдагчлан модыг суулгац болон тарьц гэж хоёр хуваадаг байна. Суулгац гэдэг нь 1.5-аас дээш метрийн өндөртэй шороотын цуг зөөж авчирдаг модыг хэлдэг бол тарьц гэдэг нь 0.5-аас 1.5 метр өндөртэй мод үржүүлгийн газар үржүүлээд 2-оос 3 настай болсон модыг хэлдэг байна. Мөн 2018-аас 2019 онд багтааж 50 га талбайд ойд чуулгалт мод тарих нөхөн сэргээлтийн ажил хийн гэсэн төлөвлөгөөтэй байгаа бол тарьсан модоо үр дүнг нь харчаад хажуу талд нь зэрэгэлдээ мод тарих насны мөчлөг гаргаж тарихыг зорж байна хэмээн байгаль орчин аялал жуулчлалын газрын мэргэжилтэн ярьлаа. Улсын их баяр наадмыг холбогдуулан хотын өнгө үзэмж тэр дундаа гэр хорооллын хогны асуудал дээр ихээхэн анхаардаг байгаа. Ийхүү гэр хорооллын хог хаягдал ажил тээвэрлэлтийн энэ оны 3 дугаар ээлжийн ажилд эхэлсэн ба хот догжуулах газар өндөржүүлсэн бэлэн байдалд наадмын талбайн хог хаягдал морь бариа гэсэн газруудад хог хаягдлын ажил тээвэрлэлтэнд 3 өдөр ажиллахаар болсон байна. Одоогийн байдлаар Шанд, Даваад их залуу багийн ажилд дууссан бол Яргууд багийн ажил 80%-тай, Наранбагт 7 сарын 4-өөс эхэлж хог ажилд эхлэх юм байна. Харин 7 сарын 5-наас Яргууд бага дуусгаж 7 сарын 6-наас Эрдэнэ багийн ажилтны ажил эхлэх юм байна.
Баяр наадмыг холбогдуулан хот тогтжуулах газар өндөржүүлсэн бэлэн байдалд наадмын талбайн хог хаягдал, морь барай гэсэн газруудад хог хаягдалд ачил тээвэрлэлт дээр 3 өдөр ажиллана. Мөн хот тогтжуулах газраас хотын өнгө үзэмжийг сэргээх, засварлаж бодох ажлыг хийж гүйцэтгэж, хөшөө дурсгал, хайр цаашлахын ажил хараахан дуусаагүй байгаа талаар хот тогтжуулах газрын ерөнхий инженер инхүү ярьлаа. За гэр хорооллын хог хаягдал ажил тээвэрлэлт 2017 оны 3 дугаар ээлжийн хог ажилт эхэлсэн явж байгаа. Одоогийн байдлаар шанд даваат их залуу багууд бүрэн дууссан. Яргуут баг одоо 80% явж байна. Наран баг өнөөдрөөс эхлээд явж байна. Маргааш яргуут баг дуусаад нөгөөдрөөс Эрдэнэгээр орно. За Эрдэнэ багт хог хаягдал одоо гүйцэтгэх 2-3 цэгүүд байдаг. Энийг манайх юусе байнга ач тээвэрлж хайдаг. Одоо хамгийн сүүлдэх чинь 2 дугаар ээлжийн хог ачлалтаар эхлэхэд Эрдэнэгийн эхлэхэд нэг атсан. Сүүлд бүх хог ачлалтаа хог хаягдлын ачлалтыг 6 сарын 13-нд дуусгахаа өмнө 6 сарын ихээр бас дахиад атсан бодрог. Тэгээ одоогийн байдал өнөөдрийн байдлаар дахиад очиод үзэхэд л 5-6 машиныг дахиад авалцсан байна. За баяр наадмын холбогдуулан манай хот тогтжуулах газар бол өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллана. Өсөөр наадмын 3 өдөр уруулах ажил манай бүх ажилчид бүрэн бүрэлдэхүүнээр ажиллана. Тэгээд баяр наадмын талбай морь барай гэсэн газруудынхаа хог хэдлийн ажил тээвэрлэлт цэвэрлэгээ үргэлжлэх хариуцж ажиллана. Мөн удахгүй автозамын бордоруудыг шохоотох ажил эхэлж наадмаас өмнө дуусгах бол гэр орооллын хог ажил наадмаас өмнө дуусахгүйг онцоллоо. Байгаль орчны газраас санаачилсан эзэнгүү дүүргийн хог хаягдлын ажилд 13 хоног ажиллаж нэг баригадаа бүрэн зогсоож техник хүчээ татсан байна. Хог ажилтны явц удаашралтай бүрэн явагдаж чадахгүй байгаагаас болж Эрдэнэ дэнж багуудын гууж алханд хур хог ихээр хуримтлагдсан өвчин эмгэг үүсгэх, цаашлаад хотын өнгө үзэмжинд сөргөөр нөлөөлөхөөр байдал үүссэн талаар мэдээлсэн юм а. Байд харваны өсөр үе залуучуудын улсын аврах шалгаруулах тэмцээн Орхон аймагт зохиогдож байна. Тэмцээнийг олон улсын хэмжээний мастер базар сүрэнгийн нэрэмжит болгон зохион байгуулж байгаа бөгөөд 8 багийн 67 тамирчин оролцож байна. Байд харваны өсөр үе залуучуудын улсын аврах шалгаруулах тэмцээн энэ жил Орхон аймагт болж байна. За орон нутагт анх удаа зохиогдож байгаагаараа онцлог болж байгаа юм а. За тэмцээнд 8 багийн 67 тамирчин өрсөлдөж байна. За нээлтийн үеэр Орхон аймгийн засаг дарга Батлууд Оросын албаны улсын консул Эрдэт үйлдвэрийн төлөөллүүд хүрэлцэн ирж Эрдэт хотод энэхүү аврах шалгаруулах тэмцээн зохиогдож байгаад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж тамирчдад амжилт хүссэн юм а. За мөн Монгол улсын Байд харваны спорт хөгжингүй спортын тоонд багтдаг бөгөөд 1980 онд Байд харваны төрлөөр Монгол улсаас олимпийн наадамд оролцож байсан түүхтэй. Өнөөдрийн байдлаар Монгол улсад Байд харваагаар хичээлдэг 100 гаруй тамирчин байдаг байна. Энэ жилийн онцлог нь болохоор энэ тэмцээнд бүр орон нутагт явагдаж байгаагаар айгүй онцлог болж байгаа. Энэ тэмцээнд жил ирэх тусам бол оролцогчдын тоо нь бол нэмэгдэж, тамирчдын амжилт бол жил болгон нэмэгдэж байгаа нь бол айгүй том үзүүлэлттэй, том ач холбогдолтой юм тэмцээн болж байгаа. За манай спорт болохоор бас бус төрлөөс бол бус спортын төрлүүдээс айгүй онцлог спорт. Яг гэвэл энэ нэг хэрэглэл материалтай ном сум гэсэн одоо хэрэглэл материалыг хэрэглэдэг. Энэ нь бол нэлээд өртөг өндөртэй спорт учраас бас яг тэр болгон айгүй олон байгууллага, олон аймагуудыг бол нэгтгэхэд бол орон нутгаас бол тамирчид хичээлэхэд бол жоохон өндөртэй. Гэсэн хэдий ч бол манайх бол оролцогчдын тоо жил ирэх тусам нэмж байна. Одоогийн байдлаар бол байнгын харавдаг бол одоо 100 гаруй одоо хүн болчихсон байж байгаа. Сүүлийн 7 жил Байд харваны өсөр үе болон залуучуудын улсын аврах шалгаруулах тэмцээнийг олон улсын хэмжээний мастер базар сүрэн өөрийн нэрэмжит болгон зохион байгуулж ивент тэтгдэг болсон. За энэ жил ч юм уу адил базар сүрэн тамирчны нэрэмжит болгон зохион явуулж байгаамаа. За Байд харваны спорт асар их төвчээр сонор сэрэмж анхаарал шаарддаг спорт юм. Ганц л секунд анхаарал сарниул тухайн тамирчны амжилтанд нөлөөлдөг. За мөн уг спортоор хичээлж байгаа тамирчид маш тайван дүлгэн хүмүүс байдаг. За тэр ч утгаараа энэ спорт хүүхэд залуучуудын хүмүүжилд сайнаар нөлөөлдгийг олон улсын хэмжээний мастер базар сүрэн ярьж байна. Базар сүрэн нь 1976 оноос эхлэн Байд харваагаар хичээлж эхэлсэн бөгөөд өдгөө өөрийн мэргэжлийн дагуу ажиллаж спортлоо орхисон ч хүүхэд залуучуудад зориулсан өөрийн нэрийн клуб байгуулахыг хэтийн төлгөө болгон ажиглаж байгааг энэ үеэр дуулгасан юм а. Олон улсын хэмжээний мастер С давгдор шогшоо удирдлаганд анх хичээлж эхэлсэн. За тэгээд
хичээлж игсэн даруугаа бол одоо маш эрчимтэй хичээлж ирсэн да. Анхны 76 онд хичээлж эхлээд 2 сард хичээлээд 8 сар гэхэд би спортын мастер цол авч исэн. Тэгээ сүүлийн 7 жил одоо энэ өсвөрийн залуучуудын улсын аврах шалгуулах тэмцээнийг одоо яг улсын бас нийгмийн эдийн засгийн хүнд байгаа үед одоо боломжоор ивент тэтгэж явуулах нь зүйтэй юм гэсэн бодолд хүрч энэ тэмцээнийг одоо ивент тэтгэж явуулаад 7 дахь жилдээ явуулж байна. Энэ өсвөр залуучуудын улсын аврах шалгуулах тэмцээн гэдэг бол өөрөө бол маш хариуцлагатай чухал тэмцээн. Одоо ирээдүйн манай одоо Монголын дэлхийн тавцанд нэр төрөө одоо их орныхоо нэр төрөд дуусах хүчтэй тамирчдыг бэлтгэж гаргахад энэ тэмцээний одоо гол ач холбогдол байгаа учраас би энэ өсвөр залуучуудын ирэмж тэмцээн дээр гол анхаарлаа чиглүүлж ажилладаг юм. Энэхүү улсын аврах шалгаруулах тэмцээн нь 2020 оны Бразилийн Олимпиад өрсөлдөх сорилын шатны тэмцээн болж байгаа бөгөөд тамирчид бүхэл боломжууд дайчлан өрсөлдөж байна. «21 цагийн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Маргааш шин соргог мэдээллээр эргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчдээ.